Эргэж ирэн эсрэг охин, чи миний хайр. Энэ орчлон ганцхан надад заяасан миний хайр. Чи минь дэргэдэггүй бол сэтгэл зүрх гунигтай. Гунигж байгааг мэдсэн юм шиг шууд хүсэл тусалтай. Хорвоо дэлхий хийж биш зөвхөн чамд хайртай. Чиний инээмсэглийг өдөр болгон харах дуртай, уурлаж гомдож болсон бол ахин намайг уучлаарай, үрдэх шиг хайрлаа. Хайрын үсээр хуучлаарай, уучлаарай. Чи бид хамт амьдарч болох уу? Гэр бүлийн хэмээн балчир байна гэж голох уу? Зүрхлэшгүй нандин нэг нэгнээ хайрлаа. Зүрх сэтгэл минь нэг нэгэн газар байрлаа. Ахын бороо ахын цасаа чамтай зугаалаа. Жаргалтай мөчүүдээ хоёр биеэ хуваалцаа. Тэр үчи бид хоёр бүгдээ илүү жаргалтай хайртай, намайг хайрлаж би чамд хайртай. Чамгүйгээр амьдрах хүсэл төр надад байхгүй. Чиний төлөө бол би юу ч хийх болохгүй. Хайр тулын төлөө гэж гутар шатаж туслахгүй. Хайртайгаа хамт байвал өөр юу ч хүсэхгүй. Гадуур охидод зөндөө л байна сайн муу олон ял тэр охидод хамаагүй, чи минь миний цорын ганц. Жигэн хайраа хатаж чадвал тэр л тусам миний ял. Сэтгэл зүрхээ хийж биш үгэн тэр ганцхан чад. Хайр тулын бурхад өдөр болгон зай би өөр хэн биш чамайг хайрлана миний би. Ялгаагүй намайг хайрлах байх гэж тэр чи оюун бодол чи шиг санаа чи нэг чи гэвч би чиний төлөө гэсэн сэтгэл зүрхтэй. Маргааш нөгөө өдөр биш үүрд хайрлах хэрэгтэй. Хэрэгтэй бол бид хоёр асар том үүрэгтэй. Амьдрал албан төлөө зэмсэн надад гаруул хийхтэй. Хоёр биенээ уурсан цаашдын амьдралыг хамт төлөвлөе. Чамайг эзэж тааруулахгүй хайтан гараас чиглүүлээ. Аз жаргал хэмээн удам тал руу хамтаа зүтгэж чиний төлөө бүтээх. Тушаалаа үгийг үзэж байгаа байдал үйлдэлээрээ хоромхолоор намайг татсан чи минь миний дэргээ гэдэг сая анзаарсан байгаа байдал үйлдэлээрээ хоромхолоор намайг татсан чи минь миний дэргээ гэдэг сая анзаарсан. Хэн ч биш шиг л даруй хайр минь өөрийн яруу, хайргүй бол зовж амьдрах би ч бурхан баруй хол байсан жар байсан соронз мэт намайг татна хийж байгаа ярьж байгаа үйлдэл бүхэн хайрыг татан жаргалыг би амлаад сэтгэл зүрхээ тамлаад жаахан ч гэсэн чиний өгсөн хайрыг би чамлаад зовж байсан жаргаж байсан ч хоёр хамтаа тийм үү, зөвхөн чи л нүдэнд үзэн солиорч байгаа нь үү. Хүсэл зорилго нэгтэй хүнийг болгож чадахгүй хаа ч байсан яваад очин чамайгаа би алдахгүй. Чиний дэргэд хувирна тэсэн ондоо нэгэн хүн чамайг гэсэн сэтгэлийг минь хэмжиж чадахгүй тийм хүн. Хөдөн өдөр чамайгаа би хөргөж даруулахгүй хүчин шахаж твдэж чамайгаа би яруулахгүй тийм ээ. Чи минийх маргацалгүй минийх би хувьдаа чинийх маргацалгүй чинийх. Өдөр бүр чамдаа би ухаан хүчин дууралдаг өөрийн гэсэн энэ хайраа сэтгэлдээ би ууралдаг. Чинийхээ зөөлөн уурлыг амлан би үнсэх дуртай чамтай байхдаа би бүхнээс илүү дуугартай бүгд мэднэ хайрт минь намайг чамд хайртай мэдэн хүндээ харамлдаг чи минь хартай. Энэ дээрээ чи минь энэхүү орчлог чи минь чи л намайг илүү чи минь өнгө зүсний минь. Чамайг байхгүй бол миний амьдрал огцом мэргэн чамаас өөрийг харвал бурхан намайг нэргэн. Буруу зүйл хийсэн бол уучлалт гуйхаа би мэднэ. Бүхнийг хийж чадахгүй ч хичээдэг гэдгийг чи мэднэ. Харцаараа л ойлгодог хажиж байхад мэдэрдэг хэн хийнэ хуурахгүй худал хуурмаг илэрдэг. Аз жаргалыг зүйлийг хоёр хамтаа үүсгэн амьдрал гिचиг туулахад чи л хамт байх нь үнэн. Чамтай учирсан би азтай чанга тэврээд үнсдэг чангаа чанга орилдог хайртай гэж хэлдэг. Хэн ч байсан хамаагүй хэнээр ч би солихгүй хасал гэдгийг мэдэхгүй чамаас би салахгүй. Итгэл гэдэг зүйл дээр хайр гихч тогтдог чамд би итгэдэг хаяа шогж тоглодог. Уурлахаараа чи минь цаанаа нэг илүүтэй чиний л үгэнд ордог чи минь надад үнэтэй. Он жилүүд өнгөрсөн ч энэ хэвээрээ хуучрахгүй олонний дунд хоёул мэт эрхэл надад нийчихгүй зүвднээ ойрын дундаа чамайгаа би зүүдэлдэг хамт байх боломжийг зүдгийг чи үүсгдэг. Үрдэн жаргал гэж байхгүй ч бүхэн мөнхлөн хамтдаа эхнэр болох хүн минь тодорхой хийсэн андаа алдаа гэж байлгүй хөвөөгүй хүн гэж байхгүй чамтай хамт байхад зовлон гिचээс айхгүй.